За, юу вэ? Йоо, чи ч одоо балаа. Солиотой юм шиг хаалга тогшиж орж ирдэггүй юм уу? Энэ хаалга ч онгорхой шүү дээ. Юу баахан майн мэгцэн тавьсан сууж байгаа. Яагаад байгаа юм? Бясалгал хийгээд байгаа юм уу? Үгүй. Олж байгаа мөнгө төгрөг цалин цагаан амьдралд ерөөсө хүрж байгаа юм алга. Тэгээд арга ядаад энэ бурхны шашны хоосон чанарт суралцаа гэж. <laughs> Хоосон чанар. Ямар чанар? Хоосон чанараа. <laughs> Яасан, бүр хоосорчихсон уу? Хоосроод байна, болж үтж байгаа юм алга. Байхгүй юу? Эхнэртээ загнуулаа сууч. Хөш. За, тэр явах. За, найз, нэг аймар бизнесийн санаа байна. Энэ аймар бизнес шүү. Ямар санаа? Орчин үед одоо машин үнэтэй болцсон байхад 2 сая төгрөгийн үнэтэй машин гэж байх уу? Юу гэсэн үг, эвдэрсэн машин юм уу? Үгүй, эвдрээгүй, шинэ мөртлөө 2 сая төгрөгийн машин. Хүн амьтан яатсан машин юм? Яагаад юу гэж 2 саяын машин гэж ямар юм бэ тийм? Йоята гэдэг энэ брендийн машин байна. Хар даа, би чамд зургийг харуулъя. Ямар юм аа? Йоята. Энэ харалтаа ингээд татаад харангуут чинь шинэ машин байгаа сте. Наа шинэ. Наа чи Toyota биш юм уу? Land 300 биш юм уу? Биш ээ, энэ чи Йоята гэдэг машин байгаа байхгүй. Энийг заа юу 2 сая төгрөг төлөөд оруулж ирээд 200 саяар зарна. Зах зээлийн үнэ тийм бэ. Тэгээд 200-аар зараад 100 100-аар нь авал авъя. Аа? Наа чи одоо 2 саяын машин гэж энэ хорвоо дэлхий дээр хаана байх юм, юу ярь? Чи ер нь хөөе. Дандаа нэг болохгүй бүтэхгүй юм ярьж явж чи өмнө яаснаа санаж гэнэ үү? Чек. За, одоо туршиж үзье. За, үзье үзье. Эхлээд наадах чинь бас эхнэр чинь үнэтэй цайтай юм чи эхлээд энэ дотор Зөв зөв зөв. Газар тавингуут яах вэ? Дээр нь өөрөө дуугарах нь шүү дээ. За, одоо шалгая. За, ингэж. За за, тавьж. За. Ваа, яа яа. Яг дуугарч штэ. Яг дуугардаг байхгүй юу? Яг алтыг мэдээд байна. Энэ чинь нарийн нандин эртний олдвор молдвор аймар их юм газар дор байгааг шууд олдог гэж байгаа шүү дээ. За, баяцсан баяцсан. За, баяцсан. Шаа, одоо наадах юу яа? Хаашаа чамаагүй шид. Олдох нь хөөе. Үгүй, чи өөрөө яг хаашаагаа шидсэн юм? Хаашаагаа чи хаашаа чамаагүй шид гэсэн энэ ойрон шидсэн штэ. Хайлгалдаа наадахаараа. Үгүй, энэ одоо хайж энэ одоо Болох юм шинжгүй. Үгүй, чи энэ бүгж чинь танай эхнэрийн бүгж билүү? Эхнэрийн бүгж. Яана. Юу яана гэж одоо энэ харанхуй бүрий оллоо. Бүр олдохоос өнгөрлөө штэ. Олон доо доо. Санаж байна уу чи? А? Тэр бүгжнээс чинь болж би өдөр болгон эхнэртээ одоо загнуулж юм мэдүү? Худлаа нэг 2 сая төгрөгийн машин гэж юу ах юм бэ? Дандаа нэг болж бүтэхгүй юм ярьж донгос солирч явах, баларч явах. Хүн нэг амьдралдаа дорвитойхон хөдлөе гэхээр дандаа болохгүй бүтэхгүй гэж хуцаж байна. Болохгүй юу тэгвэл? Чи одоо яагаад байгаа юм? Уурлаж байна би. Мэдрэл нүдэн маш. Хүн 200 саяар машин зараад 100 сая 100 саяар нь авъя гэж байгаа чинь тэгвэл наа хоосон чанартайгаа үлдэхгүй юу тэгвэл. Захиалга одоо өгөх юм бол чи 7 хоногийн дараа ороод ирнэ гэж шít. Нааш тэгээд яг бат юм уу? Бат. Чи өөрөө тэгвэл орж ирэх юм зараарай. Хөөе, хатсан. За, баярлалаа хаа. Машина. За за. Бууч ч юм. Машин. Бууцсан байна. Бууц. За, гоё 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 гоё. Найз хойдоос нялга баяцсан. Өш найз сайн бодлоо. Энд чи 200 сая төгрөгөөр зарахаар чи хүний бараг 100 100 сая төгрөгийн ашиг. Хоёулаа гангарц. За за, хаана байна гэж байна? Энэ контейнеруудын аль нэг байгаа юм уу? Юу яасан бэ? Үгүй, арам гэдэг билүү, кузов гэдэг билүү, тэрнээсээ бас нэг юм арай жоохон жижигрээд ирчихэж. Чү чү жижигэрчиж. Манай машин уу? Манай машин тий. Жоохон жижиг. Жижигхэн ирчихжээ. Тий. За, яах вэ? Чи залуучууд бас эмэгтэй хүмүүс жоохон жижигхэн эн чинь бас жижиг машин зашин сонирхдаг хүмүүс байж байгаа шүү дээ. Асуудалгүй. Тэгээд яадаг нэг 20 сая төгрөг татаад өгөхгүй юу? Чи одоо хаашаа нэг хагартлаа байж нэг 20 сая төгрөгөн дээр тэнэгтээд байгаа юм шиг. <laughs> Аль хашаанаас юм уу хаанаас хаана вэ? Үгүй би аваад гараад ирсэн байна. Аваад гараад ирсэн байна. Хаана байгаа? Энэ гарч ирээгүй шүү сая. Германд байна л даа. Энийг л загтсан байна. Шал өөр. Энэ миний нөгөө 2 сая төгрөг үү? Энэ гэхдээ зурагнаасаа ийм чүч чүч жижиг чүч чүч. Чи юу хуцаад байгаа юм жижиг ирэх чи ийм машин авч байгаа юм уу миний 2 сая төгрөгөөр? Энэ ингэн нөгшөө ингэ хараа, энэ капот мопод нэг сөхөгдөнө. Яг ингэ сөхөгдөнө. Хараа, энэ сигнал мигнал тохиол мохиол. Тэр. Чамаа нэрстэ мал бол алаад идэгсэн. Одоо юу гэж хэлэх юм бэ? А? Юу гэж хэлэх юм бэ? Одоо би дахиад гэрээсээ өгдөн заа юу? За багий. Арай жижиг. Супер саятай урамшууллын 5 саяын нэг эрхтэй боллоо. 5 сая эрхтэй. Тийм ээ. За, баярлалаа. Баярлалаа. 5 сая нэг эрхтэй боллоо гэнэ. Надад ямар мөнгө хожих аз ёндоо гэж байх биш. Явах юм байгаа. За хамтдаа 5 сая төгрөгийн эзнийг тодруулцгаая. 68 18-аар төгссөн боломжит нэг гэж байна. За хамтдаа энэ хэрэглэгч рүүгээ болгож баярын мэдээ. Тийм миний дугаарыг хэлсэн үү? Байж та дахиад 68 18-аар төгссөн боломжит нэг гэж байна. Чиний дугаар байна шүү дээ. За хамтдаа миний дугаар. Тийм байна. Хөөе. Энэ би 5 сая төгрөгтэй болчихсон юм шүү. Хөөх. Энэ Супер саятан ингээ түрүүн тэнд их чилээсэн байхгүй юу? А за. Яа гурван мадан бууз 5 сая төгрөгтэй. Азтай шүү миний нэ за. Намайг гоё юм бэ? Ямар гоё юм бэ? За за. За 5 саяараа юу хийх чинь одоо? Одоо юу хийх вэ? Нөгөө алга болсон бөгжөө авъя. За. Сүүл эхнэрээсээ зээлсэн 2 сая төгрөгийг өгье. За. Йоо, одоо ингэж нэг гэртээ санаа амар болохоор боллоо. Найзад нэг юм шилдэг санаа байна. Сая хоёулаа гэнэт ёо ята гээд энэ машин аваад хоёулаа фейлдсэн шүү сая. За энэ нь ч яг одоо гэсэн. Одоо нэг 3 сая төгрөг байвал амар бизнес байна. Бэмбэнз гэдэг машин оруулж ирээд заръя. Аа ямар вэ? Андаа. А? Дэлгэнэ. Яасан? Ветиша. За.